one to help us develop our concentration and mindfulness, what we call stabilizing meditations. Then we have a short break and do a second visualization, developing qualities. Энэ хичээл хоёр хэсэгтэй явагддаг тийм ээ. Эхний хэсэгт нь бид сэтгэлийг амарлаж тогтоох бясалгал хийгээд хоёр дахь хэсэгт нь болохоор шинжиж, ажиглаж шинжих буюу төсөөлж одоо дүрслэх өөрийн тэр чадварыг ашиглах бясалгал хийнэ. Okay, so let's come into the posture, and then I'll go through firstly a body scan, which helps us to come into a position of stillness and to let go of unnecessary tension and restlessness. Then we'll actually start the meditation after the motivation. Бясалгалд бэлдэж өөрийнхөө бие суудлаа засаж сууя гэж тэгээд бясалгалын суудлаар суусныхаа дараагаар бид нар нөгөө биеэрээ ингээд анхаарлаа гүйлгэж анхаарч анзаарч явдаг тийм ээ. Түүгээрээ биеэ судлах, чангалах хэмжээгээ тааруулж тогтвортой суудаг. Тэрнийг хийснийхаа дараагаар бясалгалынхаа сэтгэлийг төрүүлээ. Тэгээд бясалгалдаа орно. Oh, cushions. Yeah, just make sure you've got enough height underneath you. If your knees and your hips are a bit sore or stiff, then have an extra cushion. This can really help you to be more comfortable. За хэр зэрэг өндөр олбог дээр суух вэ гэдэг хэр удаан сууж чадах вэ, доктортой сууж чадах вэ гэдэгт их чухал байдаг тийм ээ. Ялангуяа энэ ташаа өвдөг их тийм уян хатан биш бол суудлаа жоохон өндөрлөөд суувал илүү ихтэйхэн бахаа гэж тийм. Okay, then place the buttocks so that you feel really connected to the earth in an even way, and then lift through your lower back. Тэгшхэн доктортой тулгууртай суугаарай. Тэгээд нуруугаа бүр доороос нь тийм ээ юунаас ууцнаасаа эхлээд ууцаа баг зэрэг хотоолгоо тэгээд дээшээ нуруугаа цэглэх нь. And then just feel your spine coming up through the shoulder blades right up into the neck, and let your shoulders relax away from your ears. Толгоо нуруугаа бүрэн тэгшлээ. Гэхдээ мөрөө битгий чангалаарай, мөрөө сул тавиарай. And then feel or place your arms with a little bit out from the body so you can feel the air moving around you. Right hand resting inside the left, thumb softly touching back of the hands in the lap. Гараа тоогоороо нуглаад биедээ наалгүйгээр биедээ зайтай дугууруулж тавина. Зүүн гар дээрээ баруун гараа тавиад хоёр эрхий хуруугаа хооронд нь хөрөлцүүлээд тэгээд өөр дээрээ тавина. And then your head, place it right in the center, chin inclining just a little bit towards your throat. Толгой цэх тэгтээ толгой баг зэрэг доош нь тонгоолгоё. Relax your jaw. If you've been practicing for a while, you can also rest the tip of the tongue behind the upper front teeth. Ирүүгээ суллана. Тэгээд урд нь бясалгал хийжсэн болвол одоо бясалгал тогтмол хийдэг болвол хэлний үзүүрийг дээд тагнааны урд буюу дээд шүдний ард нааж байрлуулаарай. And then just partially close your eyes. So some light entering to help to support mental alertness. Нүдээ хагас санаа гэдэг тийм ээ. Учир нь нүдний зөвхөн завсраар гэрэл орж байх юм бол бидний сэтгэл санаа илүү хурд сэргэг байхад тустай. So then starting with the body scan, bring your attention to the crown of your head. Би зарч ажил одоо толгойн оройноос эхлэе. And as we sweep our attention through the body, we imagine that it's like a soft broom, able to sweep away or dissolve the tension, any discomfort, and also to dispel or subdue the restlessness. Ингээд өөрийнхөө анхаарал хүрж байгаа тэр газар зөөлөн үстэй шүүр юм уу зөөлөн даавуу хүрэлцэж байгаа мэтэр бодорой гэж тийм ээ. Тэгээд хэрвээ бие одоо барьж чангалсан байх юм бол суллаад тэгээд сулж тайвшрахлаар би займчиж авчганаж хөдлөөд байхгүй сул тийм ээ хөдөлгөөнгөө тогтун болно. So moving your attention from the crown now through the back and sides of the head and down through your face. Толгойн оройгоос толгойн хоёр хажуугаар ард дагц нүрийг анзаарч ажиглаж доошоо явъя.
allow yourself to let go of any held tension, especially feel your facial muscles relaxing, softening, and imagine your face is appearing very peaceful. Ингээд энэ толгоон энэ хэсэгт чангалсан, барьсан байсан бүгд суларч, тайвширч амарч байна гэж мэдрэх нь ялангуяа нүүрний булчин нэг бүрчлэн сулрахын хамтаар таны нүүр царай тайван, дүлгөөн амарсан царайтай боллоо гэж анзаарах юм. Then your attention and the peacefulness move down through your neck, throat, and into your shoulders. Ингээд хүзүү хоолойгоо мөр хүртэл хоолойноос мөр хүртэл ажиглаж анзаарахын хамтаар тэр тайван амарсан мэдрэмж бас биеийн хэсгээр тархаж байна гэж мэдрэх нь. Feel the tension in your shoulders melting away. Мөрөндөө барь чангалсан байсан болгон тэр болгон суларч амарлаа гэж мэдрээр. Awareness continues on down through your arms, into your hands, thumbs and fingers. Ингээд хоёр мөрнөөс гарын доош явсаар гарын хурууны үзүүр хүртэл ажиглаж анзаарахтаа би гар тэр чигээрээ амарч, суларч, чангалж барьсан зүйлгүй байна гэж мэдрээрэй. And then your attention and peaceful feeling return to your shoulders and slowly scan down through the trunk of your body and all of its contents. Гэт буцаад хоёр мөрөндөө анхаарлаа авчираад тэгээд их биеэр доошоо ажиглаж анзаарч явъя. Тэгэхийн хамтаар их бие өөрийн дотоод эргэтэн нэг бүрчлэн амарч тайвширч байна гэж мэдрэх юм. Just feel all of the organs and the systems in the trunk of your body being able to move into a deep state of rest without collapsing your posture. Hold the spine tall. Ингээд өөрийн их биеийг дотоод эргэтэн нэг бүртээ бүгд амарч тайвширч дааширч байна гэж мэдрэх хамтаар нурууга цэг чигээр бариарай. And then reaching down into the lowest part of the trunk, just to be aware of the connectedness between your buttocks and the surface beneath you, and connected to the earth, grounded and stable. Ингээд их биеийн доод хэсэгт буюу газартай доор суудалтайгаар хүрэлцэж сууж байгаа тэр мэдрэмжийг дээр анхаарлаа тогтоо. Тэхийн хамтаар та газраас баттай, тулгууртай сууж байна, доктортой сууж байна гэдгийг анзаарах. And then finally, your attention and peacefulness flow down through your legs into your feet and toes. Ингээд хоёр хөлийг дээрээс нь доошоо хөлний хурууны үзүүр хүртэл ажиглаж анзаарч судлаарай. And now allow yourself to experience your posture as strong and stable, similar to a mountain. Ингээд өөрийнхөө биеийг суудлыг тогтвортой, баттай, тулгууртай, хөдөлгөөнгүй яг л уултай адил байгаагаар санаарай. And you might also notice an increasing sense of stillness. Ингээд улам улмаар хөдөлгөөнгүй, удааширч, тайвширч байгаа мэдрэгдэнэ. And then the next step in our preparation is to generate a positive intention for doing the practice. Өөрийн сэтгэлийг ямар сэтгэлээр, ямар санаагаар чухам биеийн бясалгалыг хийх гэж байгаа юм бэ гэдгийг анзаарч түүнийгээ засъя. So you can here think about the reasons that brought you to this evening, and also to consider how, if the Buddha's model of the mind is correct, that all happiness and all suffering come from our mind,
how it's very important to pay attention to it and basically to fix it up, make it more healthy. Ингээд дор бүрнээ чухам ямар зориг санаа агуулж энд ирсэн бэ? Энэ бясалгалыг хийх болсон бэ гэдгийг ажиглаад анзаараад үзээрэй. Тэгээд түүн дээр нэмээд бурхан багшийн айлдснаар бол бидний сэтгэл оюунаас бидний идэлх, амгалан, жаргалан, зовлон бэрхшээл бүгдээрээ үүддэг юм байна. Тийм учраас өөрийн амьдралыг аз жаргалтай, эрүүл сарвал болгохын тулд бид нар өөрийн сэтгэл оюуныг анзаарч ажиглаж түүнийг зөв дэшин залхаас өөр арга байхгүй гэдгийг бодох нь байна. So then choose the reasons that have the greatest relevance for you and try not only to think about yourself but to think about how your mind can be more healthy, how you would then be able to benefit others in a more accurate, more spontaneous way. Ингээд өөрийн санаа зорилгыг санахын хамтаар зөвхөн өөрийн тусад энэ бясалгалыг үйлдсэнгүй бас бусдад би туслахын тухайтад энэ бясалгалыг үйлдъя гэж бодох нь. Яагаад гэвэл би эрүүл сарвал оюун ухаантай, эрүүл сарвал сэтгэл оюунтай байх юм бол түүгээрээ би бусдад яавал тустай байж чадах юм бэ гэдгийг ойлгож ухаарч чадах учраас би одоо энэ бясалгалыг түүний тулд үйлдъя гэж санаар. So generate your best intention now. Ингээд өөрийн сэтгэлийг аль болох эерэг буйны сэтгэл төрүүлээрэй. Having attended to these preliminaries, we now bring our full attention to the meditation itself. And we're going to start by letting our attention come down into the trunk of the body. Locate that natural movement of your breath, the expanding and contracting, rising and falling sensation. And just observe that, nothing else. Энхүү өөрийнхөө бие сэтгэлийг бясалгалд энхүү бэлдээд тэгээд одоо бясалгалтаа орё гэхийн тулд өөрийн хөвлийн тус газар юм уу цээж нь хаана таны амьсгал овч гаргахад хөдөлгөөн мэдрэгдэж байна. Түүн дээр анхаарлаа тогтоож барих нь байна. Амьсгал орох гарах болгонд нааш цааш одоо хөдлөх юм уу дээш доош юм уу сунаж агшиж байгаа ямар хөдөлгөөн мэдрэгдэж байна. Түүн дээр анхаарлаа барьж тогтоогоорой гэж. So basically this is encouraging us to move out of our heads and down into the abdomen or the mid-trunk region, which is a more peaceful part of the body. So just observe that movement now, nothing else. Масгал дээр тогтох нь бидний толгойд эргэлдээд байгаа олон юм тийм ээ. Тэр бүгнээс багч гисэн анхаарлаа өөр зүг рүү залах. Ялангуяа хөвлийн цээж хаана одоо таны амьсгал мэдрэгдэж байна. Тийшээ одоо анхаарлаа тогтоох юм. Your mind somewhere else other than on the movement. Acknowledge distraction and immediately bring it back. Reconnect with the movement and be there with it.
Тэгээд энэ амьсгалаас өөр зүйл рүү таны анхаарал татагдчихсан байх юм бол түүнийг мэдсэн даруйдаа буцаагаад амьсгал дээр анхаарлаа, амьсгалаар хөдөлгөөн дээр анхаарлаа тогтоогоорой. Дахин тийшин залаад тэгээд түн дээр тогтож байгаарай. So now we'll leave the focus of the movement in the trunk of the body and bring our attention up, placing it at the opening of the nostrils. Хөвлөө цээжин би хаана хөдөлгөөн дээр тогтож байсан тэрийг анхаарлаа зогсоогоод хамрын нүхэн дээр анхаарлаа авчиръя. And here, of course, the air is just moving in and out constantly, 24 hours a day. And it's just a very soft or subtle touch as the air passes in through the nostrils and out again. So just let your mind, your attention be placed upon that, knowing that sensation. Хамрын нүхээр амьсгал орж гарахад агаар хүрэлцэж байгаа тэр мэдрэмж байдаг тийм ээ. Тэгэхээр бид нар хоногийн 24 цагт л бид нар энэ хамрын нүхээр маань агаар орж гарч байдаг. Тэгэхээр тэр мэдрэмжийг анзаараад тэгээ түүн дээр анхаарлаа тогтоож барья. So if your mind is still quite active, quite distracted, then you can use counting, which is an extra tool to help to anchor your mind. So each time you breathe out naturally, you can count 1, next breath 2. You can choose 3, 5, 7, 10 breaths, depending on your concentration. Анхаарал төдийлөн тогтож өгөхгүй өсчээд байх юм бол амьсгалаа тоолж болно гэж. Амьсгалаа тоолох нь бидний анхаарлыг тогтоож барих бас нэг арга юм. Тийм учраас амьсгалаа гаргах тоолондоо тоогоо аваад тэгээд өөрийнхөө анхаарал хэр удаан тогтож чадах нь түүнээс хамаарат 3, 5, 7, 10 ч юм уу тий аль нэг тоог өөртөө сонгож аваад тэгээд тэр тооныхаа амьсгал дээр анхаарлаа тогтоож барихыг хичээгээрэй. And so when you forget where you're up to, which means that distraction occurred, then simply start again at 1. Амьсгалынхаа тоог алдчих юм бол дахиад эхнээс нь эхлээд тоолоод авах нь байна.
concentration strengthens and you can let go of the counting. Keep your mind very alert, fully present, one breath at a time. Таны анхаарал илүү тогтун болсон болвол нь амьсгалаа тоолохоо зогсоогоод тэгээд амьсгал нэг бүрийг их тийм хурц тогтун анхаарлаар ажиглаж зөвхөн амьсгалыг анзаарч байяг. So now you can just let go of the focus on the natural breath, the touch of the nostrils, and just sit quietly for a short time and observe the effects on your body. How is it to sit quietly, and how concentrated can you be, or how distracted are you? Одоо амьсгал дээр анхаарлаа тогтоохоо зогсоогоод тэгээд харин энэ хөдөлгөөнгөө тогтун суугаад өөрийн амьсгал дээр тогтоож суух ямар нөлөөтэй байваа гэдгийг анзаараарай. Тэрчлэн таны сэтгэл санаа хэр зэрэг тогтож байна, хэр зэрэг ийш тийшээ өсөж байна, тэрийг бас анзаарч ажиглаарай. Just relaxing your physical posture and bringing your awareness into the room as we take a short rest. So 9-round breathing, just to mention it very briefly, we imagine the breath can flow in through the right nostril and out from the left 3 times. So just a breath, a depth and a rate that you're personally comfortable with. And if you can't feel the physical breath going in and out, don't worry. If your attention is there imagining, this is good enough. Эссэн үедээ бясалгал гэдэг эхний 3 амьсгал хамрын баруун нүхээр ороод зүүн нүхээр гарна тийм ээ. Тэгэхээр өөрийнхөө одоо амьсгалыг гүнзгий ах уу гүйхэн ах уу гэдгээ өөрөө одоо таруулаарай. Заавал тийм гүнзгий амьсгална гэсэн юм байхгүй. Тэгээд одоо амьсгал яг одоо нэг нүхээр ороод нөгөөтгөр гараад тэгж гүйхгүй бол тэрэн санаа зовхонгүй гэж гол нь тэгж гүйж байна гэж анхаарлаа тогтоох явдал юм. So let's just come into, oh sorry, that was only the right nostril. Another thing, my mind moved on, you see. Okay, then the next 3 breaths, in through the left and out through the right, we imagine. Then your last 3 breaths, in and out through both nostrils. Эхний 3-ыг хамрын баруун нүхээр ороод зүүн нүхээр гарлаа гэж бодно гэсэн тийм ээ. Дараагийнх нь зүүн нүхээр ороод баруун нүхээр гарч байна гэж. Түүний дараагийн 3 амьсгал хоёр нүхээр хоёулангаар нь ороод хоёулангаар нь гарлаа гэж тэгж санаж бясалгах нь түүн дээр тогтох юм байна тийм ээ. And then what happens along the way, maybe the first round you're very interested, oh this is something new and it really captures your attention. Then after a while, oh I've done this before many times, then mind goes away very easy.
So when mind goes away, you have to bring it back and you have to start at the beginning again. So you may or may not finish in 9 rounds. It doesn't matter. The main thing is you keep bringing the mind back and keep trying. За бидний сэтгэл ихэнхдээ яадаг вэ гэхээр магадгүй дөнгөж эхлэнгүүтээ нэг сонирхоод нэг одоо 9 үетэй амьсгалыг бол бүтэн анхаарал тогтчих магадгүй тийм ээ тоолоод чадаж магадгүй дараагийнхаас нь эхлээд сонирхол буураад тэгээд одоо өөр юм руу сатараад эхэлтгээ гэж тийм ээ тэр тохиолдолд бол бидний гол хийх ажил юу гэхээр дахин нөгөө амьсгал руугаа анхаарлаа татах тийм тэгэхээр магадгүй одоо тий яг 9 ингээ бүтэн анхаарал тогтоод тоолж чадахгүй байж магадгүй тэр нь санаа зовх юм бас байхгүй гол нь өөрийнхөө анхаарлыг амьсгал руугаа татаад тий дандаа эхнээс нь эхлээд байна тийм баруун нүхнээсээ эхлээд байна тэгэхээр дахин татах нь л чухал юм шүү гэж. So now let's bring ourselves into the posture and just partially close your eyes, bring your attention inwards. Та нуруугаа цэглээд бясалгалын судлаар суугаад нүдээ хагасанаад анхаарлаа өөрийн дотоодд хандуулъя. Recalling that feeling of stillness and allowing it to pervade your body and mind. Түрүүний өөртөө мэдэрч байсан тэр би доктортой хөдөлгөөнгөө суухад ямар байсан бэлээ тэрийг санаад тэгээд дахиад тэр мэдрэмж бүхий л биеэр тарахыг ажиглаарай. And then connecting with your breathing, and when you're ready you start the 9-round breathing, focusing at the right nostril for the in breath, left for the out breath. Ингээд амьсгалаа 9 үетэйгээр анзаарч ажиллаж бясалгах тэр бясалгалаа эхлэе. Тэгээд хамрын баруун нүхнээс эхлээд зүүнээр гаргаад 3 амьсгал тэгээд цааш нь үргэлжлүүлнэ. That's 3 and then your next 3 in left out right and then your final 3 in and out through both. Дараагийн 3 амьсгал хамрын зүүн нүхээр ороод баруунаа гарч байна. Түүний дараагийн 3 амьсгал хамрын 2 нүхээр зэрэг ороод хоёулан гар зэрэг гарнаа.
Next time your breath flows out, just let go of the 9-round breathing. Амьсгалаа нэг гаргаж тоолоод тэгээд энэ 9 үедээ амьсгалын бясалгалыг орхив. I'm going to utilize this subdued state of mind to now develop or generate a feeling of compassion towards ourselves. Ингээд сэтгэл илүү тогтун болсон бахаа гэж тэгээ энэ сэтгэлээр өөрийг гэсэн энерж нэгүүлсэх сэтгэлийг төрүүлье. And so we can imagine in the center of our chest, at our heart center, a very warm feeling, or you can imagine pink light. You can be creative with this. Whatever helps you to feel very caring towards yourself and really sincerely wishing to not suffer. And we don't mean just the physical sufferings, I mean they're included, but more especially our mental sufferings, the negative states that cause us to say and to do things that harm us and harm others. Try to really generate this feeling of compassion to you, towards yourself. Ингээд өөрийн зүрхний төв тус газар, цээжний төвд тийм их өөрийг энерж нэгүүлсэх халуун, дулаан, сайхан мэдрэмж төрж гинэ гэж бодно уу? Эсвэл өнгөөр илүү төсөөлөгдөж байвал тийм зөөлөн ягаан өнгийг төсөөлж бодно уу? Тийм мэдрэмжийг өөрийн зүрхний төв тус газар бодорой байна гэж бодох нь. Тэгээд энэ үнэхэрийн өөрийгөө битгий зовоосай гэсэн, зовохгүй байгаасай гэсэн тийм сэтгэл байхan. Тиймээ тэгэхээр үүнд зөвхөн нэг энэ бие махбодын зовлон хэлж байгаа юм биш шүү гэж. Сэтгэл оюуны зовлон, өөрөөр хэлбэл бидний сэтгэлд байдаг хортмоо бодол санаа тийм түүнээс үүдээд бид нар өөрт болоод бусдад хорлолтой үг хэлж үйлдэл үлдээд байдаг. Тэр муу сэтгэл санааны зовлон тэр бүгдийг агуулад тэр бүхнээс хаацаасай гэсэн тийм бодлыг төрүүлээ. You should get a strong sense of this feeling of compassion, of warmth towards yourself, as though you were your only child. How much we love our child or somebody else's child in the family. Just have that feeling towards yourself and let the feeling flood through your body in the aspect of either warmth or light. Тэгэхээр үнэхэрийн өөрийгөө зовлонгүй байгаасай гэсэн тэр нэг тийм асарч энерж хайрлсан, энерсэн нэгүүлсэн тэр сэтгэл тийм халуун дулаан мэдрэмж гэж бодно уу? Эсвэл зөөлөн ягаан өнг гэж бодно уу? Юугаар төсөөлж бодно уу? Түүнийг одоо сэтгэлд үнэхээр төрлөө гэж бодохын хамтаа төрхийн хамтаар бүхий л биеэр түгэн тархаж байна гэж тэгж төсөөлж бодоорой. Өөрийгөө тийм өөрийн одоо ганц үр хүүхдтэйгээ юм уу эсвэл одоо бусдууд өөрийнхөө ганц үр хүүхдийг яаж хайрладаг вэ? Нэрдгөө, асардгөө тэр адилаар бодорой гэсэн. And just know that this warmth, this light, compassion, this incredible power to dissolve all the pain, all the weakness, the disease in your physical body. And also you then begin to experience the inseparability between that quality and your mind. All the anger, all the unhappy, the negative thoughts cause you to speak and act in wrong ways. So just dissolving into this warmth, all the light of compassion.
энэ хөө бүлээн дулаан элч юм уу тэр гэрэл бүхий л биеэр ингээд түгэн тарахын хамтаар бийд байгаа элдв зовир шаналгаа өвчин эмгэг бүхэн тэр гэрэлт хайлан ор мөргүй арилж байна гэж бодох нь эсвэл тэр халуун дулаан элчээр арилж байна гэж бодож болно. Тэрчлэн бас бидний сэтгэлд байдаг зовир шаналгаа өөрөөр хэлбэл бидний хортмоо сэтгэл түүнээсээ үүдээд өөртөө бусдад одоо хорлолтой зовлон үүдэх үйл үлддэг тэр муу сэтгэл болгон зовлон үүдэгч болгон арилж байна гэж тэгж бодорой. Think now your own body and your mind completely pervaded by this wonderful quality of compassion. And you now think about others and you acknowledge or recognize that others actually are just like you. They don't want to suffer at all. They want to be free from all of their problems. So now we're going to direct our attention to others. Ингээд өөрийн бие сэтгэлийг тэр бүлээн дулаан элч тэр гэрлэлээр дүүрэн байна гэж гэрэлтэж байна гэж бодох нь ингээд одоо бусдыг санах нь байна тийм ээ. Бусдууд ч гэсэн яг надтай адилхан өчүүхэн төдийж зовхыг хүсдэггүй. Тийм учраас бусдыг гэсэн тэр энерги үүсэх сэтгэлийг төрүүлье. So of course wherever we're sitting, we're surrounded by some 7 billion human beings and many other animals and creatures, seen and unseen. Бид энэ дэлхийн хаанч оршиж байлаа гэсэн биднийг тай хамт бидрийг тойроод бусад 7 тэрбум илүү хүн байгаа гэдгийг санаарай тий. Дээрээс нь бидний нүдэнд үзэгдэхгүй асар олон төрлийн амьтад байгаа. Бидний үзэгдэх адгуусан амьтдаас хүсүүлээд бусад одоо олон амьтд бас байгаа гэдгийг санаа. When we think of others in this way, our heart naturally opens. As our heart opens, at that time we imagine, we see or we feel all this light of compassion radiating out from every pore of our skin, like rays going into the hearts of all of the beings that come to our mind. And in that moment of light enters them, they too experience like us, freedom from pain, problems, mental and physical. Бусдыг санахын хамтаар бидний сэтгэл зүрх тэнийн тэнгэр уудан болсноор бидний сэтгэлээс зүрхний тус газраас хүчтэй гэрэл одоо цацраад тэгээ бидний биеийн бүхий л нүх сүвээр гадагш гэрэлтлээ гэж санах нь байна. Ингээд өөрөөс тэр энерги нэгүслийн гэрэл хүчтэй цацарснаар сэтгэлд орж байгаа, санаж байгаа тэр амтан болгоны сэтгэл зүрхэнд нь бас хүрэн гэрэлтлээ гэж санаарай. Тэгээд тэр гэрэл бусдад хүрэхийн хамтаар тэдгээр ч гэсэн яг таны адилаар зовлон болгоноосоо зовлон үүдэгч шалтгаан болгоноосоо бас хагацлаа гэж санаарай. Just focus like this now for a short time, sending out to others, starting with your parents and grandparents, your siblings, close family members, colleagues, friends, and radiating out from there, going as far as you can. Let your mind expand. Ингээд хэсэг хугацаанд өөрийнхөө ойр дотны хүмүүс тийм ээ ээж, аав, ах дүү, эмээ, өвөө, хамаатан садан тэгээд цаашлаад найз нөхөд гэдэг таньдаг мэддэг хүмүүс ингээд цаашаагаад хичнээн олон амьтныг багтааж чадах нь сэтгэл оюундаа бодчихсон. Тэр бүгдэд тэр
инэрл нэгүслийн гэрлийг би түгээн тархааж байна гэж бодож түүн дээр хэсэг тогтож анхаарлаа тогтоож бясалгая. Especially not forgetting our dear animals who have to undergo so much suffering because of their humans. Feel the compassion for them. May they never have these lower rebirths again. Ялангуяа адгуусан амтныг сэтгэлдээ багтаагаарай гэж бидний одоо хүмүүсээс шалтгаалаад адгуусны төрлийн зовлон гэдэг асар их байдаг тийм ээ. Тэгэхээр тэр адгуусан амтэн тэр зовлон болгоноос хагацж салаад ахин энэ муу төрлийг адгуусны муу төрлийг авахгүй байх болоосой гэж болтугай гэсэн тийм бодол төрүүлээрэй. So then as a result of this particular meditation, we feel that the quality of compassion is really strengthened in our mind. It will be more evident in our life if we practice this again and again. Энэхүү энэрх нэгүүлсэх сэтгэлийг бясалгасны үр дагавраар бидний өөрсдийн сэтгэлийн нэгүүлсэл энэрл илүү одоо чангарч батчих юм аа, сэтгэлд илүү аривдж дэлгэрэх юм аа гэж тэгээд одоо цаашдаа бидний өдөр тутмын амьдралд энэ сэтгэл маань илүү амар хэлбэр төрдөг болно. And that now all of the light rays that went out from you, from the pores of your skin, now are flowing back into you through the pores of your skin and absorbing into your heart center, into your seed, in your heart of compassion. Ингээд таны биеэс нүхсүү болгоноор нь гарч гэрэлтэж байсан тэр энерги нэгүслийн гэрлээд буцаж хураагдаад таны нүхсвээр буцаж хураагдсанаар зүрхний тус газар чинь өөрөөр хэлбэл бидний энерги нэгүслийн сэтгэлийн үр хөрөнгө орших тэр зүрхэн тус газар буцаж хураагдлаа гэж санаарай. Then to conclude the meditation, we remember that this compassion is always in our heart, and we now recall the intention that we set at the beginning. Бясалгалынхаа төгсгөлд энэхүү энерч нэгүүлсэх сэтгэл бид нар үргэлжид бидний зүрхний төв тус газар зүрхэнд байдгаа, сэтгэл зүрхэнд байдгаа гэдгийг санаарай. Тэгээд энэ хүү бясалгалыг бид нар чухам ямар санаа зорилго төрүүлж хийсэн бэлээ гэдгээр гээд нэг санацгаая. And we dedicate our discipline to attend to the class, the effort that we've made with the various meditations, and also any positive imprints that we've implanted in our mind stream. And we dedicate all to the fulfillment of our intention. Ингээд энэ хүү бясалгалыг хийхийн тулд өөрөөс гаргасан хичээл чармаалт юу байгаа тийм ээ. Тэрчлэн бясалгалыг хийснээр сэтгэлд суусан эрг сайн үр хөрөнгө
буян юу байгаа тэр бүхнийг бүгдээрингийн хураагаад тэгээд таны зорьсон хэрэг болгон тэрчлэн бүтэх болтугай гэж зориулъя. We can dedicate especially that if we have an interest to really develop our meditation practice, to really work with our mind, that we will have the discipline to do some practice each day, even if it's a very short time, but we will do it on a regular basis. Тэрчлэн энэ хураасан буйны шимээр бид өөрийн сэтгэл оюуныг ажиж анзаарч тогтмол өдөр болгон бага чулуу цаг зарцуулдаг тийм одоо дэг журам сахилгач хичээл шаналлыг гаргах болтугай гэж зориулъя. And also to dedicate that we will continue to work at developing our compassion until eventually it's inseparable from the mind. We have perfected this quality. Тэрчлэн энэ буйны шимээр бидний сэтгэлд инрэл нэгүүлсийн сэтгэл улам арвидаад сэтгэл маань нэгүүлсгүүлга нэгэн болтол тэгж дэлгэрэх болтугай гэж зориулъя.